За, Уйл нутгийн хүндэт иргэд ээ, Ойл түмнийхээ өв соёлыг бүтээлцэж бичилцгээр хуран цугласан та бүхэндээ намрын дунд сарын өлзийн учрал бүрдсэн бэлэг цэн өдрийн амар амгаланг айлтган мэндчилье. За, өнөөдөр бид Ойл түмнийхээ өв соёлыг хөгжүүлэх, түгээн дэлгэрүүлэхэд гурван үеийнхээ оролцоог нэмэгдүүлэх эрхэм зорилго дэвшүүлэн уламжлалт ахмадын баяр болон Өөлдийн хийморь өв соёлын наадмаа хамтатган тэмдэглэж байна. Өөлдийн хийморь өв соёлын дөрөвдүгээр наадмыг уламжлалт ахмадын баяртай хамтатган тэмдэглэх саналыг санал санаачилгыг гаргасан сумынхаа ахмадын хорооны дарга Удаанжаргал таниа талархал илэрхийлье. Өөлдийн хийморь өв соёлын дөрөвдүгээр наадмын хүрээнд өнөөдөр Өөлд эрэгтэй эмэгтэй дээл урлаас шалгаруулах, хүүхдийн өөл дээл урлаас шалгаруулах, Өөлдийн уламжлалт даасны тэмцээн, Өөлд хувцас зүүсгэлтэй анги хамт олныг шалгаруулах бөгөөд энэхүү уралдаан тэмцээнийг зохион байгуулахад сэтгэл зүтгэл гарган ханилан тусламж өгүүлсэн өвлийн эзэдээ танилцуулахад таатай байна. За, Монгол улсын гавьяат багш, удирдахуйн ухааны доктор Хадын Пүрэвдагва, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Пүрэвжавын Гомбодорж, Хөшөөт Монгол компани захирал Авирмэдийн Батчулуун, Өгөөмөр Баян үрс компани захирал Хүлшагаан Дайсүрэн, Бат-Ургац хоршооны дарга Хунцгийн Батчулуун, Цэлмэг орхон хоршооны дарга Гаштамлагийн Эрдэнэбат, Цорсын ач хоршооны дарга Баянгагийн Цэвээн Очир, Ямаа тугийн малчин Цамгийн Батдорж, Бодон багийн сумын аварга малчин Хүрлбаатарын Амарсайхан, Байшир багийн аймгийн аварга малчин Соломон Тэмбэрлийн Хатанбаатар, Байшир багийн сумын сайн малчин Алтангэрэлийн Орхонбаатар, Тээвэрчин жолооч Бүжиновын Мягмар, Бодон тугийн малчин Жанчив Доржийн мөнх нар ивээн тэтгэж байна. Эрхэм зохион байгуулагчид, ивээн тэтгэгчид та бүхэн бүхний Ойл түмнээ гэсэн сайхан сэтгэлд тань өв соёлоо сэргээн хөгжүүл түгээн дэлгэрүүлье гэсэн өвлөн уянд тань баярлаж байгаагаа илэрхийлье. Өгөөмөр сэтгэлт өвлөгийн эзэд та бүхний минь Өөлдийн босоо цагаан хямар өнөг ивээх болтугай.